эцэгээ харахад тийм энэ эдийн засгийн юм том мега төсөл асрын их тийм сэтгэлийн хөдөлгөөнтэй нэг уян улс төртөл юм сонсогдоод байна л да. Энэ чинь цаана эдийн засгийн утга учир дахиад ийм том хэмжээний 1 тэрбум 2 тэрбум долларын хөрөнгө оруулалтын асуудал яж яж түүхий эдгүү ийм том асуу ийм ордын тухайл одоо бид нэр яриад байна. Ийм том төслийн тухай түүхий эдгүү өдрийн тухай одоо байгаа нь өөр улсын 34 уян бүтээгдэхүүн хуваах гэрээтэй улсынхаа тав энэ нийт хүчин чадлынхаа 30% хангах үндэснийг нь хайгуул хийж болж авч байгаа тэгээд барьчина гэдэг нэг ийм асар их тийм уян улс төрийн сэтгэл хөдлөлтөөр төсөл шиг л санагдаж байна. Энэ тоцоолоос тавхан бас хэрэгж тагч нэгтэлж эдийн засгийн утгатай болохыг л хүсэж байна. Баярлалаа. За окей.